Дарааллуулах гэж юу вэ? Аливаа зүйлийн ирэм, дистраг олох, зэгцлэх үйлдэлийг дарааллуулах гэнэ. Энэ нь биднийг зэгцтэй сэтгэн бодоход туслана. Санамж өгөгдсөн зааврын дагуу дүрсүүдийг тодруулан зураарай. Дүрсийн заагуур орсон зураас харагдахгүй гэдгийг анхаараарай. Одоо хамтран жишээ бодлого бодъё. Жишээ бодлого. Тэгш өнцөгт дээр дугуйг зураарай. Үүнийг бодохын тулд бидэнд тэгш өнцөгт болон дугуй дүрс хэрэгтэй байна. Тэгш өнцөгт дээр дугуйг зураарай гэсэн учраас бид эхлээд тэгш өнцөгтөө зурах ёстой. Одоо тэгш өнцөгтийнхаа дээр дугуй дүрсийг зурж өгье. Ингэснээр дугуй дүрсийн цаагуур орсон тэгш өнцөгтийн зарим хэсэг бидэнд харагдахгүй байх нэ. Бодлого 1. Гурвалжин дээр тэгш өнцөгт зураарай. Бидэнд дараах гурвалжин болон тэгш өнцөгт дүрс өгөгдөжээ. Уг бодлогыг бодохын тулд бидэнд эхлээд гурвалжин дүрсээ зурж өгнө. Одоо гурвалжин дүрсийнхаа дээр тэгш өнцөгтөө зуръя. Тэгш өнцөгтийн цаагаараа орсон гурвалжины зарим хэсэг бидэнд харагдахгүй. Бодлого 2. Тэгш өнцөгт дээр гурвалжин зураарай. Бидэнд тэгш өнцөгт болон гурвалжин дүрс өгөгдсөн. Тэгш өнцөгтийн дээр гэсэн учраас бид эхлээд тэгш өнцөгтөө зурж өгнө. Үүний дараа тэгш өнцөгтийнхаа дээр гурвалжин дүрсээ зурж өгье. Ингэснээр гурвалжины цаагуур орсон тэгш өнцөгтийн зарим хэсэг бидэнд харагдахгүй. Бодлого 3. Дугуй дээр тэгш өнцөгт зураарай. Бидэнд дараах дугуй болон тэгш өнцөгт дүрс өгөгдсөн байна. Дугуйн дээр гэсэн учраас бид нар эхлээд дугуй дүрсээ зурж өгнө. Дугуйнхаа дээр тэгш өнцөгтөө зурж өгье. Ингэснээр тэгш өнцөгтийн цаагуур орсон дугуйн зарим хэсэг бидэнд харагдахгүй. Бодлого 4. Гурвалжин дээр квадрат зураарай. Бидэнд дараах дүрсүүд өгөгдөжээ. Гурвалжин болон квадрат дүрс өгөгдсөн. Гурвалжингийн дээр гэсэн учраас бид эхлээд гурвалжин дүрсээ зурах ёстой. Одоо гурвалжингийнхаа дээр квадратаа зурж өгье. Ингэснээр квадратын цаагуур орсон гурвалжины зарим хэсэг бидэнд харагдахгүй. Бодлого 5. Гурвалжин дээр тэгш өнцөгт зураарай. Бидэнд дараах дүрсүүд өгөгдөжээ. Гурвалжин дээр гэсэн учраас бид эхлээд гурвалжин дүрсээ зурж өгнө. Үүний дараа гурвалжингийн дээр тэгш өнцөгтөө зурж өгье. Ингэснээр тэгш өнцөгтийн цаагуур орсон гурвалжины зарим хэсэг бидэнд харагдахгүй болох нэ. Бодлого 8. Тэгш өнцөгт дугуй 2 гурвалжин дүрсийн доогуур орсон байхаар будаарай. Бидэнд дараах тэгш өнцөгт дугуй гурвалжин дүрс өгөгдөжээ. Тэгш өнцөгт дугуй 2 нь гурвалжин дүрсийнхаа доор орсон байхаар будахын тулд эхлээд бид гурвалжин дүрсээ будаж өгөх ёстой. Ингэснээр гурвалжин дүрс маань дээр болж харагдаж тэгш өнцөгт болон дугуй дүрс нь гурвалжингийнхаа доогуур орсон учраас зарим хэсэг нь харагдахгүй байна. Бодлого 9. Гурвалжин дүрс нь дугуй болон тэгш өнцөгтийн доор орсон байхаар будаарай. Бидэнд дараах гурвалжин дугуй тэгш өнцөгт дүрс өгөгдөжээ. Гурвалжин дүрс нь дугуй болон тэгш өнцөгтийнхаа доор орсон байхын тулд бид тэгш өнцөгт болон дугуйгаа будаж өгнө. Ингэснээр тэгш өнцөгт дугуй 2 гурвалжингийн дээр харагдаад гурвалжин доогуур орсон учраас гурвалжины зарим хэсэг бидэнд харагдахгүй болох нэ. Сурах хүчгийнхээ хуудас 52-ийн 6, 7, 10, 11-р бодлогуудыг бие даан бодоорой. Зургийн үйл явдлыг сайтар ажиглаад дарааллыг зөв тогтооё. Хүү юу хийх гэж байна вэ? Хүү цэцэг тарих гэж байна. Цэцэг тарихын тулд эдгээр үйлдэлүүдээс алийг нь төрүүлж хийх вэ? Бидэнд юу хэрэгтэй вэ? Цэцэг тарихын тулд бидэнд эхлээд сав хэрэгтэй. Тэгвэл эхний үйлдэл цэцгийн саваа бэлтэнэ. Цэцгийн саваа бэлдсэний дараа бидэнд цэцгийнхаа саванд хөрсөө хийж өгөх хэрэгтэй. Одоо цэцгийн сав хөрс 2 бэлэн болсон учраас бид хөрсөндөө цэцгийнхаа үрийг суулгана. Цэцгийн үрийг суулгасны дараа арчилснаар цэцэг маань ургаж эхлэнэ. Зөв дугаарлахын тулд үйл явдлын дарааллыг тунгаан бодох нь чухал шүү. Өгсөн үсийг зөв дараалал үүсч байхаар дугаарлаарай. Бидэнд цэвэрлэх, хоолыг
идэх гэсэн үгс өгөгдөжээ. Эдгээрээс алийг нь төрүүлж хийх вэ? Тогооч хоолоо ээж гэн, өвөө хоолоо идэж гэн, өвөө аягаа аваач. Эдгээр үйлдэлүүдээс мэдээж эхлээд хоолоо хийн. Хоолоо хийснийхаа дараа бид нар хоолоо иднэ. Идэж дуусаад харин аяг тавгаа цэвэрлэнэ. Хоолыг идэх, цэвэрлэх гэсэн дарааллаар дугаарлагдах нэ. Өгөгдсөн үгсийг зөв дараалалд үүсч байхаар дугаарлахын тулд нэгдүгээр бид өгсөн үгсийнхаа утгыг нь мэдэх хэрэгтэй. Хоёрдугаар үйл явдлын дарааллыг тогтоох хэрэгтэй. Үүний дараа дарааллынхаа дагав дугаарлах ёстой байна. Бодлого бордох бүрдээ эдгээрийг санаарай. Бодлого А. Залгах, утсаа тавих, ярих. Эдгээр үйлдэлүүдийн алийг нь төрүүлж хийх вэ? Мэдээж бид ярихын тулд залгах байж ярина. Тийм учраас залгах үйлдэлийг эхэлж хийнэ. Үнэлүү залгасныхаа дараа бид үнтэйгээ ярих ёстой. Одоо ярьж дуусаад бид утсаа тавих ёстой. Залгах, ярих, утсаа тавих гэсэн дарааллаар дугаарлах нэ. Бодлого Я. Худалдан авах, дэлгүүр хийсэх, хэрэглэх. Эдгээр үйлдэлүүдээс алийг нь төрүүлж хийх вэ? Мэдээж бид нар хэрэгтэй зүйлээ худалдаж авахын тулд эхлээд дэлгүүр хийсэх ёстой. Дэлгүүрт ороод бараа бүтээгдэхүүнээ сонгон худалдан авах ёстой. Худалдан авсан бүтээгдэхүүнээ одоо бид хэрэглэх ёстой. Тэгвэл дэлгүүр хийсэх, худалдан авах, хэрэглэх гэсэн дарааллаар дугаарлах нь зөв байх нэ.